Динскийн мэдээ өргөж танд хүрч байна. За хүүхдийн танин мэдхүй мэдлэгийг дээшлүүлэх зорилготойгоор Дүүдүү хүүхдийн музей 2 дахь салбараа нээсэн байна. Энэ удаагийн музей нь шинжлэх ухаан чиглэлсэн хэлбрээр тохижуулсан хүүхдэд боловсрал олгох зорилготой. За музейг санаачлагч Мөнх Тулгын 10 жилийн өмнө Америк нэгдсэн улсад хүүхдийн музейд орж танилцсан бөгөөд яг ийм музейг Монгол улсад байгуулах сэтлэн төрсэн түүхтэй юм. Хүүхдийн боловсрал зарцуулсан хөрөнгө нь хамгийн багадаа 3 дахин үржигддэг өгөөжтэй хөрөнгө оруулалт болохыг баталсан олон судалгааны дүн мэдээ байдаг. За хүүхдүүд барьж хүрэх замаар суралцах нь илүү үлдэцтэй байдаг байна. Иймээс шинжлэх ухааны чиглэлд бол одоо ажиллах нь зүйтэй гэж тэрээр энэ чиглэлийг одоо сангаавч энэ музейгээ одоо тохижуулсан байгаа юм. Тэгэхээр нөө шинжлэх ухаан гэхээр бас хүмүүст их хол юм шиг сонсогддог. За Аристотель энийг бол маш гоёор тайлбарлсан байдаг. Шинжлэх ухаан юунаас эхэлдэг вэ гэхээр гайхширхаас эхэлнэ гэдэг. Тэгэхээр манай энэ музей орчинд бол хүүхдүүдийг гайхшруулах бас маш олон төрлийн үзмэрийн хэсгүүд байж байгаа. Тэр хүүхдүүд эхлээд гайхширна, дараад нь илүү сонирхол нь ажиглана те. Тэгээд тэрийг судална. Тэгээд тэрийг одоо сүлдэнд туршиж одоо эзэмшдэг юм уу те. Тэгэхээр энэ зүйл байна бол хамгийн чухал байж байгаа. Тэгэхээр энэ дэлхийн маш олон хотуудад бол хүүхдийн музей гэж бол байдаг. Үйлчлүүлж байгаа хүүхдүүдийг ажиглахад эрэгтэй хүүхдүүд гал тогооны хэсэг тоглох, охтууд уул уурхайн хэсэгт өдөржингөө үнжих тохиолдол байдаг. Энэ нь эрэгтэй хүүхэд машинаар эмэгтэй хүүхэд хүүхэлдэгээр тоглодог гэсэн хэвшмэл сэтгэлгээнээс одоо хүүхдтэй бол тулгадаг байдлыг бол баталсан хэрэг болж байна. Иймээс ч хүүхдийн боловсралд танин мэдэх судлах хэлбрээр анхаарах зүйтэй гэж тэрээр үздэг юм.